그만 것도 스타일고도 친히 나이는 좋지 못해보던 제이콜투리의 온사 캠파인 가로스티 생스토딘 디자이너 에릭틴 베리온 조르토 김바호 이 캡틴 친구 상에 멀티 부셔 고스가 가진 허이기명도 들어간 몸이 네기티브 사르겠지 멀티 부셔니 익스타그리 오른 사람을 기회도 스티브 아쉬워 암투무 캐스울대 캐스실은 밀티케데 오른 사람 Хоёрцон тань том жинтэй ганц үргэлж сүлийн дээврийг авчран өмсөж Энхийдэр сүрлэг өрн барилог бүрэн баримгууд тоотой хэдвэг. Үний дотор морьтой хөшөө харин олон байдаг өнгөч. Морьтой хөшөөдийн хэн дотор отоогоор хамгийн томд тооцогдож байгааг нь дурдсан зүйлтэй. Хөшөөний конструкцийн Монгол улсын барилгын түүхэнд өр дүмнөйгүй өвөр мөц онцлог хийцвэсэн боловч бид тэр үлх зэргийн инженерүүдийн зураг төсөл Урухамар босгоч ягсыг. Баймдын хэсгийг 4 мм зузаан зэгэрдүгүй цэвэр ган хуудсуудыг эсгэж тусгай гагнурын чихэн догоор ямар ч завсаргүй ойж гагнаж дуусгана. Дизайны ийм өргөн үтсэ шийдэл байхгүй бөгөөд Монгол чууд бидний оюуны өмч болон бодол гацсан урлагийн бүтээл уран барилгын дурсгал болж байгаа нь бахархалтай. Нүсэр том энэхүү байгууламжийг ахар богийн хугацаанд бүтээн босгоод бүгд найрамдахын тард улс, Оросын хүн Бонь улс, Герман, Солонгос, Чех, Монголын инженери техник барилгын салбарын шилдэг 500-аад мэрэгжилтнүүд ажилласан ямар хуу их далайцтай бүтээн байгуулалт болсныг эртхэн харуулж байна. Хөшөөд цогсон бүрнийхний хилчинд зөвхөн хөшөө уран барилгаан бүлэглэн өгч одоо орчны бүтээн босголт цогцсон бүр үйл ажиллагааны хаан бэлтгэл дөрөөд байна. Хөшөөд цогсон бүрн бүрэн хэмжээгээр нь 2010 он гэхэд бүрэн дуусна. Монгол улсад босч байгаа энэхүү сүрлэг хөшөө дэлхийн улс бүрнүүд анхааралтай ажиглан хүлээж байгаа энэ үе. Монгол чууд бидний сэтгэлд зүтгэл төр засгийн онч мөргөн дэмжилгээр нэг Чингис хааны хаан хосгүй дурсгалыг мөнхөж үлгүүрийг Жэнко Турбиро хурцат компани бүрэн ухамсарлан ажиллаж байна. So 500 engineers from different countries attended to build this structure. Thank you.
13th century empire around this one. If the four camps like blacksmiths here and the herders camp. And